За, өдрийн мэнд, найзуудаа. Харис сэргээх хөтөлбөрийн минь 22 дахь өдөр явж байна. За, тэгээд өнөөдөр та нар минь яах ёстой вэ гэхээр хайртай түнтэйгээ, хайртай хүнтэйгээ айгуу гоё хамтдаа дуу дуулаарай. Одоо хамтдаа сонсох дуртай дуу байдгүй. Одоо чиний дуртай дуу байгаа, хайртай хүний чинь дуртай дуу байгаа. Тэрийг нь бас гоё сураад, хамт дуулаад, хөгжмөөр тавиад, тий, чадвал гоё бүжиглээд. За, манай нөхөр болохоор ер нь бол хипхоп их сонирхдаг, сонсдог. Одоо Big G, Descent гэдэг. Тэгээд би сонсдог байж байгаа, тэр дээр бас орсон байгаа. Би ч одоо камертай номтаас тэгээд явчих штэ. За, тэгээд бас хуулийн дуу сонсдог байгаа. Тэгээд манай ээж бас айгүй их тиймэрхүү дуу дуулдаг байсан болохоор тэр дуунуудыг би бүгдийг нь мэддэг. Тэгээд тэрийн сонирхол айгүй тийм олон зүйлтэй нийлдэг. Бас мэдээж түүхийн мэдлэгийн хувьд аюу мэдлэгээ хуваалцдаг. Энэ нь бас аюу таалагддаг. Тэгэхээр түүхтэй холбоотой ч юм уу, яг ийм хоёр биенийхээ сонирхдаг юмыг ярихаар хоорондоо аюу гоё байдаг. За, энэний холбох гүүр нь аюу гоё дуу байдаг шүү. Дуунаас нь хүлдэг. Тэгээ та нар минь гоё хамтдаа дуу сонсоорой. За, тэгээд маргааш уулзъя. Түр баяртай.